За юу борч да. Түлхүүр уналтын дараагийн бичлэг тавтай морил. Өнөөдөр болонгууд бид нар Wild Roots event-ийн хамгийн үнэтэй хайрцгийг задлана. Тэгээ тэр хайрцаг нь ямар хайрцаг вэ гэвэл Jungle King гэдэг нэртэй 250 долларын үнэтэй Dragon Lore-ны зурагтай хайрцаг байна. Энэ чинээс бид нар бол 100 задлах яг мөнгө байна. Тэгээ 100 задлаад хэдүүл тэр ашигтай реал хэлтэйг харцгаая. Wild Roots. Хамгийн үнэтэй юм нь болонгууд яг үнэндээ Dragon Lore биш, Karambit Ruby StatTrak гэнэ. За тэгээд дараа нь болонгууд Up Dragon Lore, M9 Sapphire, AK Wild Lotus ингээд сор болсон хамгийн гоё skin үүд л энэ ч байна. Эхний хоёр мөр бол ер нь бол энэс бусад гоё л skin гэж. Тэгээд за юм байна оо. Энээс 100 задлаа. Хэдхэн бичлэгийн өмнө би 50 к тавьсан. Сүүлийн дөрвөн бичлэг би алдагдчихлаа. Одоо би энэ дээр хямраас сэргэнэ. I need to wake up. 100 задлаа. Шиг шай. Come on. Алдагдал. За буцаага авсан. Алдагдал. Дахиад алдагдал. Double roll. Boom. Royal. Nice. Алдагдал. Буцаага авсан. Double Royal. Уу, 2x. Royal. Nice. Royal. Nice. Ямар аймар үнэтэй Glock вэ? Synth Leaf гэнэ үү? Мэдэхгүй skin байгаа юм. Royal. Come on. Give me max. Royal. Nice. Double Royal. Ruby, Ruby, double Ruby. Ашигшаасаа. Ашигшаасаа. 2000 ашиг. Ямар гоё юм бэ? 2000 ашиг гэж 10% ашиг. Literally энэ Joker-ыг би үнэгүй дарна гэсэн үг. За энэ Joker-оос бид нар бол яг үүнд 10-ыг задлах чадах юм байна. 5-ыг задлахад энэ хоёр унахгүй бол алдагдaltaй. Гэхдээ яг уу бай давгүй. Let me cook. Give it all. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Yes! And Max. Okay. I take that. Гурван үржүүлээ авлаа шүү дээ. Болж штэ. Back to back. <gasps> Back to back. Back. Ой, Max л идэх үү? Юу Wild Lotus вэ? Хоёр дараалал баяр. За яг баярлах хэлцтэй байх л та. Нэ, that's bait. I know, I know. Тэ, намайг нэг тийм те ингэж дуугарахаар вау байж байгаа. Ингэж дуугарахаар нэг тийм сэтгэлээр унна гэж бодоод байгаа шээ. Үгүй. Тэ, угаасаа Royal гэдэг юм нь байдаг болсноос хойш угаасаа ингэж bait лж байгааг би мэддэг болсон за. Хуучин бол ингэж дуугарчаа заримдаа унчдаг байсан явуулна. Одоо бол тэгээд яг Royal дээр л лаг юм унна гэдгийг мэддэг болсноос хойш bait лэхээ больсон. Come on, одоо Royal. Ой, писта энэ AWP аваач ой. Яагаад энэ AWP надад ингэж олон унаад байгаа юм бэ? Хоёр л унсан юм. Энэ хоёр яхаараа бас энийг удаа унасан байгаа юм. Болид хөө. Одоо би те Give me Royal. Long dog. Ааш. Long dog нэг үн ийм аймар унасан юм уу? Тэгээ нэг хэдэн сарын өмнө маань нэг skin аван зарна гэд нэг арилжаа хийж ийсэн да. Тэр үед болонгоо нэг хүн надаа Factory New Long Dog 1300 доллараар зарах гэсэн шүү дээ. Би авцсан бол бүр архичин болох байсан юм шүү дээ. За ингээ бид нар 20 000 21к 16 500 болгож байгаа. Ударсан. Тэгээ би нэг Royal автлаа дарна. 12 дээр Royal. Би ашиг хийж байгаа. Give me max. Писта болооч. Back to back. Ruby. Karambit Ruby. I got spoiled. Royal. Come on. Хоёр oil өнгөрч мөнгөрөөш байгаа тий. Нэг refresh лэнэ. Refresh this. За, одоо Wild Lotus унаад нэрээ fuck this site, man. Boom! I'm done. Гэсэн чиг та буцаа ирлээ. I'm done. Boom. Эндээс гарч ирсэн нэг юм ингэ give тийм. Хамгийн үнэтэй нь л юм уу те. Окей. Хамгийн багадаа 8-аар give гинэ. Сайт маань ингээ загнадаг болчиход байгаа. За, ингээд өнөөдөр 6 бичлэг хийсэн, 6 giveaway нэмсэн заяо. Тэгээ ингээ giveaway, giveaway те юм скин нэмгээ шалчнаад байгаа хүмүүст би ингээ харуулхад байгаа сте. 8 сарын 5-ны 6 цаг болж чинь 8 сарын 5, 8 сарын 5, 8 сарын 4 энэ хүртэл ингээ харах юм бол 2770 giveaway задарсан. Зөвхөн өнөөдөр өчигдөр хоёр ойлгосноо. Окей. Ингээд giveaway ингээд 7 7 хоногоор ингээд нэмэж явдгийг заяо. Окей. CDS кодыг бичээд тэгээд ерөнхийдөө чи 8 доллар хийх юм бол бүх giveaway-д орсон боломжтой заяо. За. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусласан Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS кодыг ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаас скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Ойлгосон байл. Battle руу гарцгаая. 2500 долларын battle нэг эсрэг нэг үзнэ. Нэг эсрэг нэг, нэг эсрэг нэг. Groovy миний өгш яахсан бэ? Манийга угаасаа барахгүй шүү дээ чи. Болж байна. Манда гоё мунааж үж штэ болж штэ. Э? Яахсан бэ? Даблчлаа штэ чиний юм унагаас юмыг. Болж шүү нэр. Окей. Хоёулаа улаан skin. Гэтэ миний хэл үнэтэй. Оо, хоёулаа отох. Гэтэ миний хэл үнэтэй. Шаас юм аа. Миний хэмтэх мэт шаасан. Зүгээр. Зүгээр. Ялна би энийг. What long dog ийм хямдхан болчихсон юм уу? Йоо, мэдэхгүй би энэ skin д яг юу тохиолдсон юм бэ? За, ямар ч ашиг. Болж байна. Өвөө ашиг. Дахин би. Come on. Let me cook. Prince. Factory new, please. Well for. Окей. Давга авсан. Ямар принц юм унгаах дуртай юм бэ те M4 принц. Come on. <gasps> I want money back. Oh, Joker-оор нь маа маа тэгэл авна. Маа үзье. Тэгээ түрүү одоо надад Ruby унахгүй байсан чи одоо энэ зөндөө уна за харж байна. Тэ. Надад баахан Wild Lotus өгсөн одоо зүгээр нөгөө Krabi Ruby Dragon Lord одоо унаашаан заа. Авна л та, аръя л та, авна л та. Тийм штэ. Зөв бохгүй. Манайд унах хэрэгтэй байхгүй. За, зүгээр. Гэтэ яаж манай талд унж байгаа юм байна. Айлтаа биш манайд унж гинэ гэж учиртай байхгүй. Аа, айл зоолон Wild Lotus бодсон нэг тий. Зөв. Waffle миний өгш одоо чиний хэлж. Одоо нөгөө M80 унаач. Nomad Ruby, окей. Deep Emerald, окей. За, яасан бэ, нэг олигтой юм. Ruby унаад дийлчихгүй сте. Аа, дийлэхгүй юм байна. А, болж байна. Нахи. Тэгээ Ньоктой нахихгүй өөр хүнтэй нахина би. Ньокт нэг л итгэхгүй байна би. А, Cody миний хам. My home, my home. Болж байна. M9. Sapphire юм уу те? Sapphire нь 6600 юм уу те? Нэг жил гарангийн өмнө ямар үнэтэй байлаа те боддоо. M9 Sapphire-ийн үнийг хэдүүлээ жил гарангийн өмнө хэдүүлээ харах уу ингээд M9 Sapphire. Яа, яг жил. Бичээ. Ажиллаар ингэ юм. 2025 оны 8 сар. 8 сард 10,650 доллар байсан байна. Бэлэн мөнгөөр шүү дээ. Тэгээд бэлэн биш одоо юу гэдэг бэлэн бишээр гэх юм бол бараг 14,000 байсан. Одоо тэгсэн чинь 6,600. За энэ бичлэгэн дээр ашиг хийсэн. Жил ашиг хийлээ. Юу ч болж байгаа мэдэхгүй. Ямар ч байсан ашиг хийгээл дууслаа. Надад тэр ингээд те тэр Ruby-г нь өгсөнгүү. Надад тэр юуг нь орсонгүй. А нэрээ description дээр Telegram байгаа штэ. Одоо энэ бичлэгийг одоо би ингээд 6 хоногийн өмнө рекорд хийсэн гэсэн үг, ойлгож байна уу? Тийм болохоор giveaway дээр тухайн өдөр нь амжиж ормоор байгаа бол доотлын Telegram руу. Гэхдээ яг хуу энэ бичлэг орж байхад би дахиад өөр бичлэг рекорд хийж байгаа л гэсэн үг л дээ 6 хоногийн дараа. Маргааш оруулах бичлэг байхгүй шиг манай эдис надад хэлсэн гэсэн үг. Тэгэхээр тийм болохоор би дахиад өнөөдөр гэхэд бол дахиад 6 giveaway нэвцэл байгаа гэсэн үг. Ойлгосноо. Тэр нэг giveaway чинь ингэж явдаг байхгүй юу? Тийм болохоор шинэ giveaway-тэй танилцмаараа байвал Telegram руу. За bye.